Зохиолог бидсэн Би Монгол зүрх. Чи миний ээж биш. Нэгдүгээр хэсэг. Өвлийн дунд сарын хөөтөн үдсээр хайрлан охин хоёр өрөөнийхөө цонхоор ээлжлэн хэн нэгнийг харуулдан ширтгэд эсгэрэн үлэг салхин будран хайлах цасан ширхийг ихт доош нь биш. Зүүнээс баруун тийш чиглэлтэй хуйлруулан өөрийн дураар тонгочлон байх та гудамны хідэн гэрлэгч зүгээр байлгасангүй. Шилэн цонхны цаанаас салхины эсгэрэг чимээ сонсогдож хайрлан мохны ширтэх зам харуй гудамны гэрэл асаж унтрахад түүнд айцтай байлаа. Ханын цаг руу харахад аль хэдийнэ 21 цаг болжээ. Ингиж их оройтойд байдаггүй юмсан. Гадаа бүрэнхий болохоос өмнө яаран сандран орж ирээд яах ихийн зургүй амттай сайхан хоол хийж идээд 21 цаг гэхэд орондо ордог байсансан. Гэтэл өнөөдөр тийм байсангүй. Юмс бүхэн охинд айц төрүүлж, саяхан үсэж байснаа мартаж, коридор болон нойл, угаалт төрийн өрөөний гэрлүүдийг бүгдийг нь асаагаад, өөрийн орлогоо гүн очоод, хананд нуруугаа бүхэлд нь нааж, орны дэвсгэрийг чээжиндээ наабарад, огт хөдөлгөөнгүй өрөөнийхөө хаалгыг цоо ширтлээ. Төвний нүдний үзүүрт годомны гэрэл асаж унтрах нь анзаарагдаж, цасан шуурганы хачин жигтэй дуу дүнгэнх нь охиныг улам айц тавтуулна. Охины нүлэмс өөрийн ирэхгүй хацар нь зам татуулан урсаж хамаг бээнд салгалан өөрийн айцтай бүр мөсөн дуун өгөв. Хэдий хугацаанд уйлснаа санахгүйч нэг л мэтгэд хоёр өвдгөө байдгаар нь цээж рүүгээ шахаж өвдгөө тэрлэн зөөрмөглөх хайджээ. Чи юм уу яахаара дандаа намайг цаод гэм? Би чамд хийсэн гэм байхгүй шүү. Гэх согтуу эмэгтэй дуу хоолой орцоор дуурын цуурайтаж хайрлам энэ дуунаар цочин сэрж хаал хурга яарвчлан гүйлээ. Өнөө согтуу бүсгүй орилсаар. Согтуу солиотой хүүхний дуу тодоо сонсогдох нь хайрлмын гэрийн хаалгаруу дөхөн ирж буйг илтгэн. Ата нөхөр нь гарч ирэн дээ. Гэд бодохын төдэдэл хаалганы дурангаар үлми дээрээ гişгэлэн харагдах дээд давхрын ах шатаар уруудан гүйж ява харагдав. Чи дахиад уучихсан юм уу? Гадаа хүйтэн байхад ингэж цогцтлоо уух хэрэг байсан уу да? Битгий хуц. Чамд миний юу хийж яаж явах нь ямар хамаа байна? Чи юм намайг багхан дэрлэхэрэг. Чиний хаагур яаж явдгийг чинь гээд согтуу хүүхэн орц дүүрэн агсран үгэлсээр. Нөхөр нь түүнийг төшин тулсаар хайрлмын дуранд үзэгдэн дээш гарцгаалаа. Уй уйхэн согтуу эрэг дээд давхрын эгчийн ийм үйлдэлийг сүүлийн нэг сард 4 удаа харав. Уг нь эрүүлдээ тэр эгч хайрлам охинд үнхээр их таалагддаг гэжээ. Том болоод яг л энэ их чиг болондоо гэсэн бодол дотроо тээж уг хүний үйлдэл хөдлөл бүрийг нүд салгалгүй ширтэж хааяхан гэртээ дуурайж үзэн. Энэ их чийн охин болоод төрсөн бол гээд битүүхэн бодохын зур түүний ганц охиныг харах бүртээ хорсож атаархсан харцаар хардаг байлаа. Орлууга эргэн очиж согтуу хүүхний охин болсон мэтээр өөрийгөө төсөөлөн мөрөөдөл давтан хевцээр гүн нойрондоо дэлдэн унтлаа. Хайрт хань эр нөхрөө золгүй явдлаар алдснаас хойш бемба бүсгүн амьдрал оронгоороо эргэжээ. Одоо сайхан амьдрандаа гээд залуу насны ирч хүчээр бардамнын явахтаа амьдрах чинь ийм амархан юм уу гэсэн амгалан занган нэг л өглөө сэрэхэд утасны цаанаас дуулгасан хар мэдээ юуч үлдээгээгүй аван отжээ.
Ёстой л нэг өгчмээр санагдсан ч дөнгөж сургуульд ороод баяр хөөртө дэгдэнгүйх 6-ахан настай бяцхан охин харахаар л өөр нь өвдөж амьдралд өргөжлүүлэн тэмцэх үчиртэйгээ ухаарна. Би ч яхав ингэс хийгээд хорвогийн чамтай дасан цогцож урьдын адил амьдрах нь өнө. Бяцхан охин аавыгаа алдсандаа сэтгэлээр ямар их шаналж явбал гэхээс л бямба бүсгийн дотор харална. Ядаж байхад хань ижлээ өнгөрснөөс хойш ээж охин хоёр нэг удаач үг солилгүй 3 жил өнгөрчээ. Тэд харцаараа бэбинээ ойлголцсон. 6-ахан настай бяцхан охин хайрлам энэ жил 9 нас хүрч баг ангиа төгсөж ил. Охины ааш зан улам ихээр дотогшоо болж ээжийн хийж буй бүхэн түүнд таалагдахгүй. Гэхдээ бүрт ээжээсээ холдож чадахгүй шүн оройтой хүлээгээстэй. Үнэн дээр өлсгөрөөл ээжигээ гэж санаж түүний хийсэн хоолыг өглөн барин эдэн. Энэ бүхэнд бямба бүсгүй хэдийнэ дассан бөгөөд ганц охиноо дааруулчихгүй өсгөхгүй гэсэндээ өөрийн биеэ үл хайрлан олдсон ажил бүрийг гололгүй хийж аваа ээж хүн. Одоо 3 сар тисчихвэл 2 өрөө байрны зээл дуусч ээж охин хоёрын нэр дээр бүрэн шилжиж ирнэ гэхээр л бэмби нойр хүрэхгүй өдр хоногийг тоолн догтлоостой. Харин энэ шүн гэртэ харж чадаагүй учир гэвэл 7 хоног машин угаалгад ажилласан машин угаалгын газрын энэ орой цалингаа өгнө гэсэн боловч ажил олгогч хүүхэн шүний ээлжинд ажиллах угаагч ирдэггүй та өргөжлүүлээд ажиллаач гэж ятхан байж бямбиг үлдээжээ. Хайрлмыг гэртэ ганцаараа хонож чадахгүй мэдэх тул гэрлүүгээ сэтгэл санаа нь хэдийнэ явж шүнийн уртыг арайхийн өнгөрөлөө. Долоо хоногийн цалингаа сэтгэлд хүртэл авч чадаагүй ч өөрт нь өгсөн хідэн цаасыг нимбайлан эвхэж халааслаад хайрлан охин луга яарвчлан алхлаа. Охин минь унтаад хичээлээсээ хоцорчихвээ дээ. Өчтөр орой хоол унд хийж идэгүүл үзтээ. Орхоор бүүн уур уцаартай хүлээж байгаах та. За тэр чахав. Охин минь дайжгүй унтж чадсан болов уу? Би ч муу охноо их цавааж байна да. Хурдхан харж охноо хичээлд нь явуулаад орой ирэхээр нь дуртай хоолыг нь бэлэн болгоод хүлээж бай. За байц. Охиндөө өглөө идчихэр айтайхан юм авъя. Гээд дотроо элдвийг боцоор гэрийнхээ ойролцоо байх түүцнээс ар сархаан зөөлг аваад орц руугаа зүглэв. Уй уйхэн таазан нураад ирчихвээ гэж бодогдтол эд хогшил ямар нэгэн сав суулга хагарах чимээ гаргаж хаа тааралдах бүрд согтуу хүлчүүхэн агсам тавин орцоор дүүрэн хашгиран явдаг танхаа бүсгүй машин дотроо суужсан их л баяр баясгалантай арын судал руугаа байс хийгээдэл харна. Энэ бүсгүй өнөөдөр их чаргалтай байгаа юм байна да. Одоо тэгээд удахгүй оройн хэрт гээд дотроо бодохын төдийд бэмбийн бодлыг таслан машины арын цонхоор хайрлан мохон аз жаргалтай гихч инээмсэглэн суугаа харагдав. Миний охин мөн үүтэй хэмээн итгэж чадна нүдэн нухлан арчаад харвал яалт ч үгүй хайрлан мохон дүрээрээ байлаа. Гартаа барьсан юмсаа алдчихгүй хэчээн алхаагаа хурдсан асаж буй машин руу дөхөн явтал хайрлам ээжигээ хараад инээмсэглэн байсан төрхн хормын төдөд үгүй болж ээж рүүгээ муухай хараад хм гэх үйлдэлийг нүүрнийхээ хувирлаар харуулж үнтэй машины цонхны хар тэнийг дээшлүүлэхэд машин хөдлөн алсарлаа.
Бямбат хойноос нь хайрлан мохноо нэрээр нь дуудах хувь дутсан байна. Хайр танаа алдсан тэр нэгэн өглөө шоконд орж, ээрч мөрөн байхдаа хэлнийхөө өгт орших нэгэн суцаа гинтээсэн тул ярьж чадахгүй болжээ. Нэг л өдөр буцаад хэлд орж, хэвийн болонтоо гэд итгэл тасрахгүй хүлээсээр. Нэгдүгээр хэсэг төгсөв. Зохиолыг бичсэн Б. Монгол Зүрх. Чи миний ээж биш. Хоёрдугаар хэсэг. Танихгүй шахуу хүний машин цуугаад явсан охиныхаа араас такси барин хурдлаа. Бямб ярь чадахгүй учир үргэлж бас самбартаа явж бусдад өөрийн бодол санаа үйлдэлээ ойлгуултын адил таксиний жолоочд учир байдлаа илэрхийлж машины араас симхэн дагав. Яг хаашаа явж буйг сайн мэдэхгүйч явж буй чиглэл хайрламын сургуулийг чиглэж буйд багч хатуга сэтгэл намарч байлаа. Охин сургуулийнхаа хашааны гадаа буухад өнөө бүсгүйч мөн адил хайрламтай хамт бууж хизээний нэг ээж охин хоёр шиг хөдлөлцөн сургуулийн хашаагаар орж тэнд байх жижигхэн хөшөөний дэргэд төр саатан ярилцаж хайрлам охинд цүнхөө уудлан мөнгө төгрөг өгч буй бололтой. Хайрламд сэтгэл хамтлан баяр баясгалантай аз жаргалтай байгаа нь бямбат таагүй сэтгэл төрүүл хэдийч бэцхан охноо ийм хүн аз жаргалтай бүг амьдралынхаа сүүлийн хэдэн жил огт хараагүй түнд охно нь хайр татам инхийхэн харагдаж нүднээс нулимс унган зогсож байхдаа би үнэхээр муу хийж юм да. Охноо сайн сайхан байлгаж чадахгүй. Энэ бэцхан зүрхний арга эвийг олж чадахгүй. Муу хийж юм да. Гэхдээ л ээж нь юунд ч шантрахгүй. Охноо сайн хүн болгож өсөх болно. Чинийхээ л төлөө амьдрна. Ээж нь охиндоо хайртай шүү. Гэж өөрөө өөртөөгөө ярилцсан байх зуур охин сургуулийнхаа хаалгаар дэгдэн гүйсээр орчхов. Санаа нь жаахан ч гэлээ амарсан бэм зам даган алхах гэтэл хойноос нь таксиний жолооч сигнал даран. Ой үсгүй гэхэд бэмб саял нэг такситай ирснээ санан өөдөөс нь инээмсэглэн халаасаа авахад 20 мянгатын дэвсгэрт өгөхөд би хариулж чадахгүй штэ. Танд 7500 төгрөг задгаа байхгүй юу? Бага мөнгөл энэ ана. Гээд самбар дээрээ бичэн үзүүлэхэд жолооч. Өө алаа юм аа. Задгаа мөнгөтэй явахд яа дим? Хүнд ажил удаад. Гээд дуу чангатай годмаар дүүрэн бэмб руу аашлна. Юурал тэгээд ядарсан нэгэнд манайхан их дээрлэхүү хандаж уур уцаараа гаргадгийг бэмб мэдхийн дээдэр мэдэх тул охиныхоо сургуулийн дэргэд эвгүй байдалд орохгүй гэсэндэ самбраа гарган хариулт хэрэггүй гэж самбар дээрээ бичэн жолоочд үзүүлэхэд тэрээр баярлаач гэж хэлэлгүй амандаа өглөн машинда буцан суух гэтэл хин нэгэн хүн түүний араас уугц татан. Залуу минь чи яасан дээрлэхгүй юм? Ядарсан завсан хүн үнэн уучрал хэлж яхад гээд гараас нь мөнгийг шүүрч аваад хэдэн төгрөг гарсан юм би төлчихье. 7500. Бэлтгэлийн хувцастай залуу таксиний жолоочаас авсан мөнгийг бямбад өгөнгөө. Бямб минь өнөөдөр охноо сургуульд нүргэж өгсөн юм уу? Үгүй. Тэгээд гээд гайхан асуувал бэмб босон явдлыг тайлбарлахад сонирхолтой юм. Хайрлам хизээ ээжээсээ ичгүй болох юм бол тоо. Утахгүй бүх зүйл сайхан болж охин нас бид хүрэхээрээ юмны наа цаад учрыг ойлгож мэддэг болох байлгүй дээ. Чи манай өрөөгөр нэг ороод гараач. Гадаа хүйтэн байна. Ороод халуу юм уу? Гэхэд бэмб урилгыг хүлээн авалгүй гэрийн зүг эргэлээ. Бямптай дарсан энэ залууг сэрэглэн гих бөгөөд бямб болон түүний талигаач нөхөртөө баг балчир насны найзууд.
Одоогор хайрламын сургуульд биеийн тамирын багш гэдэг нэг юм. Ээж охин хоёрт их тус дэм болдог үлээ. Бямбат сэтгэлтэй бөгөөд сүүлийн хэдэн сар хамт амьдрий гэд хайр сэтгэлээ илэрхийлсэн боловч Бямб огт зөвшөөрөөгүй юм. Бяцхан охиндоо хойд эцгийн гар харуулахгүй өсгөх гэсэн тууштай бодолтой эзэн байхыг хичээсэн их хүний өөрийгөө үл тоосон бардам сэтгэл. Бас охиноо гэсэн их хүний бодол. Шүнжин нойргүй ажилласан Бямбиг гэртээ ирэхэд "Чи яаж байгаа юм?" гэсэн янзтай бүх өрөөний гэрэл асаалттай ор дээр ундуй сундуй. Газраар дүрэн хайсан хувц сүглөрч галт тооны өрөөндөх ширээн дээрээс улааж шалчийсэн махны шүүс гоожин шалаар дүрэн улаан цус. Энэ бүхнийг хараад хайрламыг ямар ихээр уурлаж уцаарсныг ойлгож өдрөхөн хичээлээсээ тарж ирэхэд нь айтайхан ухтан авах бэлтгэлдээ ханцуй шамлан шөнийн нойрон амартан орлоо. Амралтын өдрөөр хийдэг шиг их цэвэрлэгээ хийн дуртай баншигын шарахад бэлэн болгож тавиад цонхоор хайрламын эртэг зам руу нүд цавчилгүй ширтэн зогсов. Гэвч охины эрэх цаг хэдийнэ өнгөрч тэрхэн хоромд Бямб нойроо үл дийлэн хэсэгхэн хугацаанд дуг хийчихжээ. Хаалга онгойлгох чимээг анзааралгүй цонх төрлөн унтж буй Бямбиг охин хараад гэж аашлан шүүгэнээс ямар нэгэн зүйл хайсан болтой эвхэж тавьсан юмсыг бүгдийг нь шидлэн гаргаж хайсан зүйлээ олоогүйд улам ихээр аашлан "Ээж" гэд өрөө дүрэн орилон араас нь "Шинжэнгөө тэнд ирчгээд унтдаг нь ямар учиртай юм?" гэхдэн Бямб хэдийнэ нойрноос сэрж гим хийсэн жаахан хүүхэд шиг охиныхоо өмнө толгой бүхэлдсэн харцаараа "Миний охин яв" гэсэн янзтай асуувал "Энэ шүүгэнд байсан богино ханцуутай шар замц хаана вэ?" гэхэд Бямб угаасан гэж гараараа дохин үзүүлж усны өрөөгөө заавал хайрлам "Яа гэж угааж байгаа юм бэ? Ингээд та миний зүлд битгий гар хүр. Би танаас салгаж гин. Дандаа төвөг болох юм. Хилгүй тэнэг мангар ээжтэй байснаас байхгүй нээр хурдан том болж энэ гэрээс зайлаад өгөх юмсан." Их үхсээр харанг дэлдэн том өрөөнөөс гарлаа. Охиныхоо өмнө дахиад л буруу зүйл хийсэндээ гимшин Бямб гунигтайхан алхсаар галт тооны өрөөнд орон байн шарах ажилдаа идэвхэлэн оров. "Охин минь өчөлтөр шин хоол унд идээгүй л байгаа да. Хөөрхий минь өсөж байгаа" хэмээн хэрэндэл хурдлагыг хичээн байхдаа цаад өрөө рүүгээ уур уцартаа өглөн явах охин луга нүд чихэр сэмхэн ажиглана. Хайрлам ямар нэгэн зүйлд явах гэж байгаа болтой ховц хунараа солон эн тэнд шидсээр. Ийм ааштай байхад нь яаж охиндоо хоол идүүлэх үгээд арга чарх хайм бодно. Юутач ширээн дээрх бүх зүйлийг бэлтгэн идэхэд бэлэн болгож охин луга зөөлөн төгсөөр хоол идгээд эвтэйхэн ойлгуулчих санаатай хойн зогсон бөмбөгнөн байхад хайрлам үндийн босч ирээд ээж рүүгээ нэг нүдэрэж харалгүй мөргөн унах хэмжээнд огцом хөдөлгөөн хийж хаалга цаван гарын утлаа. Дахиад л охиндоо буруу зүйл хийж эхлэдэй хэмээн хайрламд огт хэр халдаахгүй өөрийгөө дотроо зэмлэн буруутгаж том өрөөнийхөө цонхоор харахад охин нь өнөөх дээд давхрын ихчин томоос том машинд ороод суучглаа. Бямбат ямар нэгэн зүйл буруу тийш ирэх гэж байгаа юм шиг сонирм мэдрэмж төрж гэнэтхэн гадуур хувцаа үлгүрээс шүүрэн аваад орцны шатаар нэг гişгүүрийг хид хідээр нь алхсан гişгэлсээр гадаа гарч ирэхэд хайрламын суусан машин хаашаа ч юм сургаггүй алга болжээ. Яахаа мэдэхгүй сандарсан Бямб боцон орц руу орж дээд талынхаа хаалгыг зөөлхөн догшоод хайрламын үе охин хаалга тавих нь тэрээ. Бямб самбраа гарган "Манай охин ээжийн чинь машин суугаад явчихлаа" гэхэд айлын охин уншсанаа түүний самбрыг авах гэтэл Бямб "Зүгээрээ яриар би сонсож чаддаг"
гих хөдөлгөөнийг үзүүллээ. Ихчээ, та оролда. Гэд гараас нь түшин гэрлүүгөө оруулж, галтгооны өрөөндөө өрн бямбат цай явлаж өгөөд. Би одоохон ээж рүүгээ залхаад асууя. Гэд утсаа гарган ирж дуудлах хийхэд коридорт утас дуугархад айлын охин өнөө хүцээ барьсаар орж ирэн. Ээд сая яаруу санд руу орж ирээд яах гэж байгаа нь мэдэгдэхгүй гэр дүүрэн юм мөнгөн сар агаад гарсан. Тэгтээ утсаа орхичихсан байна. Гэснээ гинэд нэг зүйл сансан бололтой бямбруу дөхөн ирж. Танай охин чинь утастай эддээ та дугаарыг нөхчих гэвэл бямб өнөөхөл самбар дээрээ. Утас байгаа л та. Гэхдээ би дугаарыг нь мэдэхгүй. Гэхэд айлын охин гайхаж. Юу гэсэн үг юм дээ эгч минь? Гэд эхэл урайлахын ажиллах охины зан төлөвийг харан суух та. Хайрлан минь хизээ юм болж намайг баярлуулах юм бол тоо. Би л ээчхэн байвал том утахгүй дээ. Гэсэн шиг зүйл бодон үл таних охины зөөлөн ааш. Зочломтгой занд ойрон суухад охин гараа явуулан. Намайг инхчин гэдэг, таны хин гэдэг вэ? Бямб. Танилцахад сайхан байна. Ээж одохгүй ирнэ. Охинтой ч нойрхон явсан байх. Та санаа зовлтгүй дээ. Ээж минь хаяахан ууж хашигчиж явдаг боловч их зөөлөн хүн шүү дээ. Харбуруу зүйл бодох хэрэггүй дээ. Гэд инхчигийн хэлсэн үг бямбыг тайвшруулснаар тэрээр гэртэ орж ирэн хайрланд бэлтгсэн ширээ рүүгээ харан санаа алдав. Ширээнд гунигтайхан суугаад хурж амжаагүй байшнаас нэгийг сэрээдэн амтлах гэтэл хаалганы хонх дугарч түүний бодлыг үргэн цочоож өрхөв. Хайрлан мэрч байна та. Гэд сандран алхахдаа галтгооны босгонд тэглэн алдаж хаалга нэвэл дээд давхрын инхчин охин. Эхчээ та балай орхичхаж гэд түнд балыг нөхөд бямба аваад дохио цангаар өдрийн хоол идэж амьдсан уу? Үгүй бол манад орж хоол идэж гэхэд инхчин. Уг нь би гэртээ будаатай хуурах хийх гэж байсан юм. Гэхдээ таны урилгаас татгалзах хэрэг юу ахав дээ? Өнөөдөр миний төрсөн өдөр юм л да. Аав ээж маань ажил ихтэй болохоор марцсан бололтой. Гэд гэрт зочлон орлоо. Талхыг гурвалжилт зүсээд жижигхэн тавганд цэцгэн хэлбэрт оруулж өрсөн байх бөгөөд гоёмсог шилэн савнд улаан, шар, цэгэр гэсэн гурван өөр төрлийн ундаа сироп нарилж алим мандриныг хэрэггүй тунглан мөлчгөтлөн саяхан угаасан болтой усан мөндлүүд үзэгдэж амтлаг шарсан баншнууд өнг алгалсан нийсэл салаад гээд харагдах байдлаас ямар ч хүний арааны шүлсийг гойжуулам амтлаг харагдаж байлаа. Яг л инхчин охины төрсөн өдөрт зориулсан мэт тансаг ширээг хараад инхчин шууд л дуу алдан. Ямар гоё харагдаж байна аа. Та мундаг ээж юм аа. Баярлалаа танд. Гэд бямбыг тэврэн аваад үнсэхэд саяхан гонсон байсан түүний сэтгэл хайр энэрлэлээр дүүрээд ирэх шиг болжээ. Хоёрдугаар хэсэг төгсөв. Зохиолыг бичсэн Бэ Монгол зүрх. Чи миний ээж биш. 3-р хэсэг. Хайрлан охин дээд айлынхаа хүндэлж биширдэг уянгаа ихчтэйгээ томоохон ресторанд үдийн хоол идэж, дэлгүүр хэсэж, орчин үеийн охтой брэнд болоод байгаа тод өнгийн тамирын хослол болоод даашин цайн явлаа. Хайрланд энэ өдөр үнэхээр сайхан санагдах учир байс хийгээд л уянгад хөдлөгдөн баяр хөөртөө алхана. Миний охинд таархаар юм, гэхдээ өнгөн нэг л тийм таалагдахгүй ма. Хэд богнох юм бэ? Тэр цагаан даасныг өмсөд үзтээ гэхэд хайрлам заасан хувцыг аван өмсөж үзэхэд их л айтаах юм. Гэхдээ содон өнгөтэй байсан бол зүгээр юм. Өөр дэлгүүр орж үзье гэхэд хайрлам охинч дуртай гэгчин тгийг нь. Ийм маягаар тэр хоёр гадуур явсаар нэг л мэтгэд
оройны 18 цагт өгчээ. Хайрлагын хувьд энэ өдөр битгий дуусаасаа хэмээн хүсэмжлэн. Учир нь юу гэвэл хайрлам өглөө хичээлдээ явах гээд орцноос гунигтайхан гарч ирэхэд дээд далийн уян гэгчин түүний өдөөс тасан алхаж ирээд "Сайн байна уу? Миний дөө? Чи манай доод давхрын хүүхэд мөн үү?" гэхэд хайрлам "Тийм ээ. Игчин чамаас нэг юм гоё. Чи надад тус хөргөл игчин чамд бас туслан шүү." Энэ үгийг сонсоод хайрлам "Юу тус юм бол? Ийм гоё игчд би яаж туслах юм бол?" гих мэтэр итгэл муутайхан зүйл бодон хариу өгч амжаагүй байтал уянгаа "Миний дөө хичээлдээ явах гэж байгаа юм уу? Игчин чамаа хүргээд өгье. Ямар ч байсан машин цуучих. Тэгэд ярилцъя. Гадаа хүйтэн байна" гээд хайрлмын гараас атхан явах гэтэл охин гараа эвдээхэн салгаж аваад "Игчээ, би таараагүй. Та энд ярьчиха" гээд цүнхнийхээ хоёр мөрнөөс атхан зогсоход "Игч нь өчтөр гэртээ согт өрөөд охиноо маш их гомдоочихжээ. Өнөөдөр охины минь төрсэн өдөр гэдгийгч тэнийг би мартацгаж уг нь өглөө хичээлд нь хүргэж өгөх байлаа л та. Гэтэл охин маа надаа хүргүүлэхгүйгээд аавтай хамт гараа тавьчихсан. Явсныхан дараа өрөөнд нь орж хийсэн үйлдэлтэй гэмшин ойр зүрийн зүйлийг эмгтгэн байтал өдрийн тэмдэглэлийг нь олж уншаад охиноо ямар их зовоож байснаа ойлголоо л доо. Охиндоо төрсөн өдрийн бэлэг авч өгөх гэсэн юм аа" гээд уянгаа санаа алдан зогсож хайрламлуу туслаач гэсэн харц илгээхэд "Игчээ, би яг яах ёстой юм? Би охиндоо хувцас авч өгөлгүй олон жил болж автагаа л хамт дэлгүүр орж хувцас авдаг. Охиныхаа арзмаараа мэдхгүйс гадна адууийн охтын сонголтыгч мэддэггүй. Чамайг харахад миний охинтой тоолбол нас чацуу. Төөлбөл би чацуу юм байна. Чи ихчтэй туслаад охинд минь хувцас сонгоод өгөөч" гэхэд хайрлам түүний охин нууцхан хатаарахдаг тул шууд л "Үгүй" гэж эрсгэн хэлээд цааш эргэн алхлаа. Нэмгэн куртгийнхаа халааснанд хоёр гараа хэн алхаж явхад толгойн үцгэн түүний хоёр чихийг араас үлээх салхи жиндүүлэн чихээ ээлжлэн мөрөндөө нан алхахдаа "Сая би юу хийчихв дээ? Би ямар тэнийг юм бэ? Эргэж игчтэр очих уу?" гэтэл хин нэгэн түүний мөрнөөс татан "Чамаас би гойж байна. Үнэн уутраа хэлж хахад туслаач дээ. Чи над чиг ээжтэй л үсттэй" гээд хайрлмын шүтэж үшрээд байсан амглан бардам гой игч хормын төдэд түүний өмнө нус нулимсэндээ хутгалдан салхинд намрах үсээ гараараа янзлан өөдөөс нь цоо ширтгэд хайрлам "Надад ээж байхгүй. Тэгээд ч би хичээлээсээ хоцорлоо" гээд эргэх гэтэл уянга түүний мөрнөөс хоёр гараараа баглан барьж гайхаж алмааран "Чи юу яриад байгаа юм бэ? Хамт байдаг танаа ээж биш юм уу?" "Миний ээж биш ээ. Тэгээд чиний хэн болж байна? Зүгээр л таньдаг хүн. Би танд туслах юм бол та надад яаж хариу барих юм? Чиний хүснээр бай. Тэгвэл та нэг өдөр миний ээж болооч" гээд өөрийн бодол санаа мөрөөдлөө эргэлцэх зүйлгүй уянгад тулгахад жаахан охноос ийм зүйл сонсно гэж бодоогүй тэрээр итгээгүйдээ лавшруулан "Миний дүү зүгээр үү? Чи чинь юу яриад байна?" гэхэд хайрлам эргэлцэх зүйлгүй шууд л эргэн алхахад уянга хойноос нь харан зогсохдоо "Энэ охин үнэн сэтгэлээсээ хэлэх шиг боллоо. Миний охноос ялгаа явах хэвтэй" гэж бодон хойноос нь гүйцэж очоод гуйлтыг нь биелүүлэх амлан машиндаа суулгаад тэдний шинэ өдрийн адал явдал эхэлжээ.
Хин хинийхээ хүсэл зорилгыг биелүүлсэн хайрлан уянга нар орцныхоо үүдэнд эрен зогсохдоо хин хинээсээ салж ятан зогсоно. Хайрлан гэрлүүгээ орно гэхээр л түүнд уйтгар гунаг төрөх шиг болоход эсэргээр уянга гэрлүүгээ орж охиноо баярлуулан гэр дүүрэн энэд баясал болохыг нүдэндээ зураглан байлаа. Эгчин чамд маш их баярлаа. Зүгээр дээ гэд уянгагаас салж буйда сэтгэл гонсор байх хайрлам сулхан агаад гунигтайхан хэлэхэд түүний энэ байдал санаа зовсон уянга. Өнөөдөр би чамд ойлгохтой ээжиг байж чатаагүй дуучлаарэ. Ирэх амралтын өдрөөр хоёулахнаа цанын баз орё. Өннө гэд охины нүд сэргэн царай дүрэн инээмсэглэл тодруулахад уянга түүний хацрыг зөвлөхүүн чимхлэн үнэ үнэн байлгүй яах вэ гэд гэрлүүгээ орцхолоо. Хайрлан гэртэ дуу аялан орж ирэхэд ээж нь орцны гадаа болсон зүйлийг цонхоороо харсан учраас түүнээс юу ч асуулгүй хоолоо идэхийг дохио зангаагаараа ойлгуулхад би хоол идэхгүй, сая гадуур хоол идчихлээ гэд дэрэг дүүрэн зөрөн өрөөнд орлоо. Ганц охиныхоо ай талыг олж чадахгүй байда хичнээн их дотроо шаналсан байлаач охиныхоо дэргэд гадагшаа гарахгүй хичээн зогсоно. Хилж ярдагсан бол аргадж гуйх эсвэл занад зандраад ч хамаагүй учрыг олох байсан. Дотоод сэтгэлд нь ярихыг хүссэн ямар их зүйл бойг бэмбас өөр хэнч мэдэхгүй. Хайрлмын эцэгтэй танилцаж дотносож явахдаа өөрийг нь хизээч хуурж мэхлэхгүй бас гомдоож нулимсыг нь гарахгүй ир хүн гэдэгт итгэж түүнд хамгал итгэл сэтгэл хайраа зориулсан билээ. Хайрлмын аав орон нутаг хооронд том оврын автомашин барьдаг бөгөөд сар хоногоор гэрийн бараа харахгүйч алсаас бийсээ санан зовох тэгээд уулзахын жаргалыг амтлан ханьлж ирсэн. 8 жилийн өмнө ханийчлэн алс хол дорнод нутагт холбоос зүлжээгүй олон хоног болж сургагүй байх цагдор бэмб ажлаа таран түрээсийн жижигхэн байрлууга өндөрхөн даваа бусад өдрүүдийн адил арай хийн даван алхасаар гарч ирэхэд машин дотроос нэгэн залуу гарч ирээд чамайг бэм гэдэг үү? Тийм бэ? Та машин дээр суугаач гэхэд айж гайхах зэрэгцэн юу гэсэн үү? Хин бэ? Гэд хоош 2-3 алхан ухрахад машины арын цонх буулган нэгэн жахаан охин толгоогоо зохиулган эгчээ айх хэрэггүй тантай ярилцах зүйл байна. Би танихгүй хүмүүстэй юу ярих вэ? Та танихгүй байж болно. Гэхдээ нөхөр чинь хэдэрхий сайн тань гэд учир битүүлэг үгс хэлэхэд бямб гайхан яг юуны талаар үлээ гэд дахин лавлахад ямар тааш та ороод ирээ гэд машины хаалга дотроос нээн өгтөхд бямб гайхширлаа баран машин цуулаа. Төвний машин дороод суухад өнөөх охин үлгэйтэй жахаан хүүхэд тэрсэн сууж байхан тэрээ. Өхрийнхэн хайрын үлгэрийг сонсоод дулаахан байшанд аз жаргалтай сайн сайхан амьдарч байна уу? Химээ саяхан л зөөлөн илдэг ярьж байсан охины дуу хоолойны өнгө өөрчлөгдөн чангарч цаанаал нэг хорон өнгөөр минд мэтгэд юу болох гээд байгааг машин доторх байр байдлаас анзаарсан ч гэлээ. Арай үгүй илгүй дээ гэд итгэж ядан хариу хэлэх үгээ эвлүүлж чадаж. Миний дүү юу ярих гэ танда? Гэвэл охин өөрийн тэрч байсан хүүхдээ шууд л түнд өгч. Мэ энэ хүүхэд танаа нөхрийнх. Та хоёр цаашдаа яах эсгээ өөрсдөө шийд. Миний хувьд одоо болсон. Би цаашид энэ хүүхдийг өсгөн битгий хэл харахаас үгүй ядаж гэд
үргэлжлүүлэн зөндөө зүйлийн талаар ярихад бямд зарим үгийг нь ойлгох нь байтугай. Гинтийн зүйл чочирдан ухаан санаа нь орон гаран болж нэг л мэдхнэ. Жаахан хүүхдийн ойр зүрийн хэрэглэг багтаасан торыг гартаа санжгануулан хүүхдийг тэврээстэй зогсож байлаа. Хүүхэд ойлгох чимээээр яран сандран түрээсийн жижигхэн байрандаа орж ирэн хайр таниругад зогсоо загүй залгах боловч уудсан огтхонч холбогдохгүй хിവэр. Гэнтэл нэг өдөр өөрт нь ирсэн 8-р сартай бяцхан охинтой хоёулахна нэг сарыг хамтдаа өнгөрүүлв. Энэ хугацаанд ханаас нь огт сураг гарсангүй. Бямбад охин хайр татам санагдаж эхний өдрүүдийн хачин жигтэй муухай бодлуудаа хөсөр хаян охиныг хайрлам гэж инхрийлэн дууддаг болов. 3-р хэсэг төгсөв. Зохиолыг бичсэн Би Монгол зүрх. Чи миний ээж биш. 4-р хэсэг. Үйл явдал болсноос хойш 2 хонжээ. Хайрлам бусад өдрүүдийн л адил хичээлээсээ ирээд өдрийг гэртэ ганцаархан өнгөрөөнө. Бямбад мөнгө хэрэгтэй тул охиндоо өглөө өдрийнхэн хоолыг бэлтгэн өгөөд охиноос эртлэн гэрээсээ гараад явчихдаг. Хайрлам охин ээжийнхээ дэргэд бэлтгэсэн хоол ундыг нь голон барин иддэгч ээжигээ байхгүйд амтрахан иддэг нэгэн. Хэдийгээр бямбийн өөрийнх нь төрсөн үр биш ч хэдийч үлгэтэй байхаас нь өсгөж хүмүүжүүлсэн болохоор мах цусныхаа тасархаа мэтэр хайрлан нандинж өөдий хүрчээ. Зүгээр ч нэг улсын сургуульд оруулаагүй төлбөр өндөртэй хувийн сургуульд аавыг нь амьд сэрэн байхад оруулсан. Одоо ч тэр сургуультай суралцаж явна. Бямб бүсгүйн би үл хайрлан охиныхаа төлөө гих зүтгэлийн үр дүн билээ. 1-р ангид байх жил үргэлж ээжтэйгээ хамт баяр хөөртөө гихчээр сургуультай ирж очин байдаг охины зан ааш юунаас болж ийхүү өөрчлөгдсөн нь их энгийн зүйлээс болсон хэрэг. Ханижлаа алдсан бямб сэтгэл санаагаар унаж хэдхэн сарын дотор 10 насаар хөгширч ус нь бууралдан нүдний харц нь урднах шигээ гэрэлтгэ болж бас хэлгүй болсон нь ч нөлөөс юм. Тийм болсон байхад нь хайрлам ээжээсээ салахгүй үргэлж хамттай байж дэм болно. 2-р ангид ордог жилээ урдын адил ээжээрээ сургуультай хөргүүлж бас тосуулдаг байсан. Үнтэй хувийн сургуульд сурдаг ангийн хүүхдүүд нь хайрлмын ээжийг харж өөр хорондоо жиг жуухийн ярилцаж түүнийг гадуурхаж доог тахуу хийх нь ихсхийн хэрээр охин ээжээсээ ичиж санаа зовж сургууль дээр ээжийн эрхийг хоригласан. Анги твшиг тусам бие дан ганцаараа явхтаа үеийн хүүхдүүдийн эрүүл саруул ганган дэжин эцэг эхтэйгээ элэг бүтэн амьдралыг өөрийнхөө тарчихан амьдралтай харьцуулан бодсоор муу ээжийгээ үсэн ядаж үрийн санаа ууланд гихчээр хайрлмын сэтгэл зүрх эргэсэн юм. Төрсөн биш ээж нь гэдгийг хайрлам огт мэдэхгүй. Гэхдээ тийм байсан ч болоосоо гэд бодчихсон л яваа. Хаалганы хонх дуугархад хайрлам нэг их ярлгүйхэн очоод дурандаа хартал дээд айлын үеийн охин Инхчин зогсож байла. Уянгаа ихс надтай уулзах гээд охиноо явуулсан баталтай гээд хаалга тайлахад инхчин тагтаа савтаа зүйл барин дотн дулаахан нэмсгэлэл тодруулаад сайн байна уу хайрламаа? Сайн байна уу? Уучлаарай би орж болох уу? Арар гээд хаалга дэлхэн ухтахад Энгчин шууд л галтгооны өрөөний ширээн дээр авчирсан зүйлсээ тавингаа. Хайрлама. Найдсаа чи аяг дөхүүлээд өгөөч. Хайрлам аяг дөхүүлэн ширээн дээр тавихад савтаа зүйлээс халан хуушур гарган аяганд хийгээд хайрламд өгч
Хошорид гаянттай хошор шүү гэд энх чин цааш эргэн бусад өрөө рүү эргэв. Энхэн хооронд хайрлам хуушур амтрахан идэж байх цаур. Уян гихчийн хийсэн хуушур их сайхан амттай юм аа. Ихс надад охноороо хуушур дөхүүлж өгөөд л их сайхан амтх юм аа. Гэсэн юм бодоод байж байтал энх чин орж ирээд хайрламаа танаа ээж хайц юм гэхэд гайхсандаа идэж байсан хуушуурандаа хахах нь холгүй ханиалган байж хоолонд дээгэлсэн зүйлсээ усны тосгоор руу хаялж юу ихч танаа ээж бямба ихч гэхэд аа манай ээж үү тийм ээ ээж ажилдаа явсан бямба ихч хаана ажилддаг юм надад огт тийм юм яриагүй штэ би цай мэдхгүй гэд сэтгэл гонсгор саналтай суухад энгчин түүний гарыг атган аваад нэрээ хоёлаа танилцаж амжаагүй юм байна штэ намайг энгчин гэдэг хайрлам чи үнэхээр гоё нэртэй юм аа хоёлаа найзад олъё дээр надад бэлэг сонгоход тусалсан баярлаа зүгээр дээ гэсээр жахан охид өөр өөрсдийн сонирхдаг зүйлсээ ярилцсан хөгжөлтөө цагийг өнгөрөөцгөө. Энхчинг гэрээхээ хаалгаар гарвуу үгүй юу? Галтооны өрөөний ширээн дээр байх хуушурыг барин нойл руугаа асгаж усыг нь хоржигнуулан татлаа. Манай ээж хоол унд хийдэггүй юм уу? Аа бид хоёр хуушур хийгээд Бэмбэгч та хоёрт өгч байгаа юм аа гэх энхчингийн үгийг бодох тусам уурн хурч дахиад лээж та миний амьдралд сад болохоо болооч тээ гэд гэртээ чангахан орлоод үсээ зулган амьсгаагаа хурдан хурдан гаргаж тайвширхаг хичээв. Бэмб автоугаалгад үдийн хоолоо хоош тавин хэд хэдэн машин угааж амжлаа. Угийн дайчин шаргу хөдөлмөрч гэдгийг нь автугаалгын эзэн мэдэх тул түүнд бусад угаагчдаас илүү сайн хандаж хаяахан боломж болцоогоороо хэд гурван цаас илүүчлэн. Бэмбэг машин угаан хөлсөө арчиж байхад араас нь Бэмба, Бэмба гэсээр мөрөн дээр нь гараа тавин автугаалгын эзэн ирэхэд Бэмб хоол яах вэ? Одоо нэг машин угаачхад эдээ гэх тохоо үзүүлв. Чамтай нэг хүн яаралтай уулзмаар байна гэд гадаа хүлээж байна. Чи хурдхан шиг гарч хатэр. Алив, наад алчуура, надад өгч. Би дуусгачихъя. Гэсээр араас нь түлхэх холгүй бэмбэ гаргалаа. Тихгүй л бол бэмб гарахгүй. Хэнийг нь мэдэхгүй ч хамгийн түрүүнд охин маань гайгүй байгаа гэсэн бодол өртлөн яран гарч ирвэл үүдэнд нь гартаа хар хавцсан цуг барьсан цагтаагийн дүрм тувцтай хүн зогсож ахын тэр. Бэмб тэр хүнийг зорин алхаж байхдаа зөндөө их зүйл бодон айцсай хянан ямархан муу мэдээ сонсхол гэхээс л дотор нь харуул хойлох шиг. Гэвч хажуу зэрэгэлдээ талаас нь хоёр мөхөөлтс барьчихсан сэргэлэн гүйжирээд "Хөөй Бэмба, хайчих нь уу? Алив энийг идчих" гэхэд Бэмбийн дотор байсан айдас хаа нэг тийш нисэн одож баярсандаа инээмсэглэн санаа алдан уужирхад сэргэлэн "Чи минь өнөөдөр яасан үзэсгэлэнтэй харагдана уу? Ямар нэг баяртай зүйл тохиолдоё юу?" гэхэд Бэмб халааснасаа жижигхэн дэвтэр гаргаж ирээд "Үгүй, чи дөнгөж сайн намайг айлгачихлаа. Оо яана, уучлаарай. Чамд болох мэдээтэй. Хайрламын ээжиг олсон. Хотоос зайдуухан нэг амралтын газар нөхөр нэг хүүхдийн хамт сайн хур хийдэг юм байлээ. Хоёулын амралтын өдөр очиж уулзъя. Би найзынхаа машиныг гуугаад авчихна. Хайрламыг дагуулад явсан ч болно шүү дээ.
Хайрламыг ээжд нь өгье гэж үү? Энэ тийм амархан шийдэх асуудал биш шүү дээ. Тэгээд ч ээж нь одоо охины хүлийн зөвшөөрөх үү? Бас хайрлам энэ тухай мэдээд намайг бүр чихээр үзен ятах байх. Би охин алтмарк байна. Хэдий надаас төрөөгүйч гэлээ. Миний амьд яваа утга учир маань шүү дээ. Чамайг ээжээ гэж огт хүлийн зөвшөөрөхгүй байгаа хүнээс олж чи ганц олдох амьдралдаа баяр баясал амтлахгүй өнгөрөх гэж үү? Одоо ингэж байгаа хүүхэд том болоод чамайг харж үзэх үү? Эсвэл охинд бүх хүнийг хэлж өөрийн сонголтыг нь хараач. Ингэж нууж хаалаа гэд чамд ямар ашиг байна? Чи байдлыг улам дордуулад байна. Би лав хайрлмыг чамайг ээжээ гэж хүлийн зөвшөөрч чамайг өнгөрөхөд хүлээг чинь түших хүн гэдэгт итгэхгүй байна. Ер нь тэгээд хүний хүүхэд хөрөн бөөртэй гэдэг үнэн юм да. Чи юу солиороод байгаа юм бэ? Хайрлан бол миний охин. Өөр хэний ч охин биш. Гэж дэвтэр дээрээ уншихад бэрх шаху ирээчэн бичиж уурандаа сэргэлэнгийн өгсөн мөхөлцөйг эдэж дуусгалгүй хогийн савнд хаяад ажил руугаа гүгэд орчглоо. Бямба минтэ чамаа би ингэж зовхыг удаа харж тисэхгүй. Нэг л өдөр чи надад баярлах болно. Асуудлыг би өөрөө шийднэ гэд шүд зун сэргэлэн өөрөө өөртөөгөө ярилцсан гартаа барьсан мөхөлцөө бямбын адил хогийн сав руу шидлэн эргэлээ. Бям барын хоолоо хийх гэж яаран гэрийнхээ ойролцоох дэлгүүрээс хоолнд хэрэглэгдэх ойр зургийн зөөс худалдан авч гэрлүүгээ орлоо. Хайрлам усанд орчгүй бололтой. Орой болгон ирэхэд угтдаг хөглөрсөн байдал энэ удаа үзэгдсэнгүй. Галтгоонд ширээн дээр хөлтөө мах гаргаж тавьсан байв. Энэ бол хайрлам охины ганц хийж чаддаг дадал болсон үйлдэл. Адуур хувцас өлгөн бямб шууд л оройн хоолоо хийх ажилдаа орлоо. Нэг хөдөлгүй гар утсынхаа хөгжмийг дуугарсаар хайрлам уснаас гарч ирээд ээжийнхэн өмдөхөн ширээн суугаад түүн л удаан гэгч иртэд охноосоо ийм удаа харс тогтол давлгүй утсан бямб инээмсэглэн ээжингүү ирэхэд хайрлам. Ээжээ та намайг уучлаарай гээд ширтээстэй чихэрэ байхад бямб уучлалгүй хэрэггүй. Миний охин онц сайн. Гэх утга бүхий үйлдэл дохио цангаагаар ойлгуулан хайр татам инхрийнхэн зөөлөн харцаар ширтвэл хайрлам өндийн босож ээжийнхээ нүрэлүү тулан харцаар ширүүн болгож шүд зуусан чихтээ. Би отохгүй энэ гэрээс зайлаад өгнө. Тэр болтол намайг өсөхгүй шиг байлгаад өгөөч. Би чамаас төрсэн байж болно. Гэхдээ би чиний охин биш. Бас чи миний ээж биш гэд ширв татан мөрлөө зүрв. Яг энэ агшин бямбын нүднээс нулимс тогтохгүй уурсан гарч зүрх сэтгэл урагдсан сэмэргшүү болж гартаа барьсан гурлын элдвэрэ газар унган өөрийн мэдлгүй сандал руу шигдэн суулаа. Хизээч охиндоо гомдож үзээгүй бямб энэ удаа өр зүрхнээсээ гомдохшүү болж орчлон дэлхий тэр чигээрэ харанхуйлан ирж би хүл болох юм биш үү гэх үгийг хэлэх гэж эрүү амаа хөдөлгөн ээрч мурхтаа тэр үг амнаас нь гарч өөрт нь сонсогдох шиг боллоо. Дөрөвдүгээр хэсэг төгсөв. Зохиолыг бичсэн би Монгол зүрх. Чи миний ээж биш. 5-р хэсэг. Голыг нь харлам хэрсэн хайрламын үгэнд гомдон, нус нулимстайгаа холилдсон зөвхөн түүний идэх хоолыг хийн өгч байхдаа охиндоо хэлэх гэсэн үгэ ээр муурын хэлхийг оролдон бямб амнаасаа ай о у гэх авяг зогсоо зайгүй гаргана. Бямбын үйлдэл хайрламд бүрш тэртэ сонсогдож
хүнчлээ толгоо дээгүүрээ нөмрөөдж нэмэр болсонгүй. Тэвчээр тасран ээж рүүгээ очин тогоон дотор буцлаж байсан шүлийг татан газраар нэг асгаж, "Би таныг хүзээ ядаж байна. Тантай баймаргүй байна. Тэнийг авгай" гэж хэлээд үүднээс гадуур ховцаа шүүрэн аваад гарлаа. Хайрламд очих газар үгүй юм хойно гадуур жахан алхаж байгаад гэрийнхээ дэргэд ирээд цонх руугаа ширтвэл хав харанхуй байх нь тэрээ. Хайрлам гэрлүүгөө орохыг хүссэнгүй. Дээш ахиулан харахад дээд давхрын айлын цонх бүгд гэрэлтэй байхаас гадна инхчин аавда өрүүлэн тоглож буй дүр зураг цонхоор хальт харагдаад өнгөрлөө. Уян гихчийн түүнд өгсөн мөнгө буй тул зэрэгэлтэйх том дэлгүүрээс үнтэй амттан аваад дээд айлынхаа хаалгыг зориглон тогшов. "Миний дүү орооч. Ямар нэг юм болоогүй" гэхэд хайрлам толгоогоо хоёр тиш хөдөлгөн нэмсгэлэхэд уянгийн цаанаас хөлс нь асгарч амсгаадсан инхчин гүйж ирээд амсгаага болон цангинсэн инх инээдэ даран хайрлам руу чин сэтгэлийн найрсаг харц элгэн. "Хайрлама, сайн уу? Хэдүүлээ хамтдаа тоглоё" гээд дэрэгдэн ээж түүний гадуур ховцыг тайлан тусалхад хайрлам гартаа барьсан овор хэмжээ том бэлгээ түүнд өгөв. Энэ оройноос хойш хайрламын ээж хаана юу хийж яваг нь хинч мэдэхгүй 3 хоног боллоо. Сураг чимээгүй байх нь хайрламын хувьд зол болж, дээд айлынхаа охин нь мэд тэднийд амьдарч, өөрийн мөрөөдөж явдаг сайхан амьдралаа олсон мэд сэтгэл санаан тайвширан байхдаа муу ээжээгээ хаана юу хийж яваа болдоо гэж санаа зовх нь битгий хэл энэ чигээрээ ирэхгүй байгаасаа хэмээн хүснэ. Хайрлам охинд хизээч гомдож үтээгүүгээр гомдсон бямб автугаалын газарт байрлан ажиллах болжээ. "Надтай надгүй амьдарч чадах болоод л намайг ингэж үзэн хатаж яваад би дахин тэр хүүхдийг хизээж охино гэж бодохгүй. Хэрөөсөл төрсөн ээжд нь хүлээл гэж өгөөд өөрийн амьдралаа бодъё" хэмээн эрсгэн шийдлээ. Орой ажилд тарах цаг болоогүй байхад автугаалгын эзэн бүсгүй бэмбийн машиндаа суулган ихэл баяр хөөртэй түүнийг хаа нэг тийш дагуулан явахдаа "Надаас юу ч гэдгийг асуугаарай. Харин миний хүссэн бүхнийг биелүүлээд явна шүү" гээд аз жаргалтай бэлхан нүдэн жавхаалаг царайн гэрэлтэн машиныхаа хөгжмийг даган донжтой гэгшээр дуулсаар явна. Уй уйхэн бэмбруу харан "Өнөөдөр чиний хувьд хизээч мартагдахгүй гоё өдөр байх болно" гээд эрхий хуруугаа гарган түүнд үзүүлэхэд бямбаж хариу эрхий хуруугаа гарган инээмсэглэн. "Ахын минь намайг ойлгож бид хоёр хаа нэг газар уулзах гэж байгаа юм байна да. Надад охиноос минь өөр баяр баясгал гэж хаа нэхав те. Ахын минь ээжээгээ уучлаарай. Чамайгаа ганцаараа ингэ үлдээгээд хэд хоног орхиж авсныг минь уучил. Ээж нь үнэндээ чамд жаахан л гомдсон. Гэхдээ тэр гомдол бишээ. Зүгээр л жаахан тонирхсан юм шүү дээ. Хайрлам минь ээжигээ зүгээр ойлгоорой. Гэхдээ би охинтойгоо ийм хувцтай уулзаж болохгүй шүү дээ. Гэрлүүгээ хараад хувцаа солих гэж хэлий" хэмээн өөрийн бодлоо нүдэндээ зураглан харж нулимс унган сууна. Бодол бүхнийг нь дэргэд яваа хүн нь мэдэрсэн мэд. "Өө, чи минь бас яагаад уйлчихав? Алив энүүгээр нулимсаа арчиж" гээд түүнд альчуур өнгөө үргэлжлүүлэн "Бямба, хойлоон дэлгүүр рүү ороод чамд таарах айтайхан хувц сонгоё. Өөр таалагдсан хувцаа санаа зовлтгүй аваарай. Бид нэр чамд бэлэглэж байгаа юм шүү" гэхэд бямб нулимсаа арчин толгой бүхэлдсэн эрхий хуруугаа гоцоолгон баярлаж талархснаа илэрхийлнэ.
Хэнцэр дэгжин нүдэнд дулаахан хувцаар өөрийгөө гож толны өмнө эргэлтэн байхад ядарч туйлдсан царай нь цаанаал нэг тунгалаг зөөлхнөр гэрэлтэж бэмбэг төгс төгөлдөр харагдуулна. Автоугаалгын эзэн бүсгүй машиндаа сун өөрийн цүнхэндэх будаг шунхаар бэмбэг хэрэндэл гой сайхан болгож 16 давхар шилэн барилганы дэргэд ирж зогсоод өнөөдөр зөвхөн чиний өдөр шүү. Урдын зовлонд бүхий л бодлоо гэж өнөөдөр өөрийнхөө сайхан байдаг юм шүү гэж хэлэн дагуулан явлаа. Лефт дотор явж байхдаа хайрл мохонтойгоо уулзаж байна хэмээн төсөөлөн бодох тусам нулимсанд уурсчих гээд хэсэг өөрийгөө тайвшруулан гадахшаа гарах нулимсаа буцаан залгиж сэтгэл хөдлөлөө хянан байхдаа хамт яваа бүсгүйхээ гарыг нэлээн чан гатгаж орхив. Чи минь яаж вэ? Сандраад эвгүй байгааг чинь ойлгож байна. Над руу хараад гүнзгий амсгал аваад гарчих гэхэд бямб зөвлгөөг нь даган гүнзгий амсгаа аван гарах хавцад левтний хаалга онгойж томоос том зааланд өнг өнгийн гэрэл анивчин төрсөн өдрийн дуу намуухан хэшгэлнэ. Ширээ дүүрэн амттан хийгээд шилтэй лаадтай өн өнгийн савлгаатай зөөстэй ширээний хомирт түүнийг зөөгч болтой залуу хөтлөн явхад хаа нэгтээс хүмүүсийн алга ташилт түүн сонсогцоор юу болоод бойг нэг л сайн ойлгоогүй хэдийч хайрл мохно харцаараа хайна. Ширээн дэрэн суухад чанга аригчаар заал дуран өнөөдөр бидний хүндэт эрхэм хамгаас дотн анд найз бэмби манд төрсөн өдөр болж байгаа үлээ гэж зарлахад өөрийнхөө төрсөн өдөр гэдгийг сая л анзаарч тойрон хүрээлэх хүмүүс рүү бүхэлдсэн баярлаж талархснаа илэрхийлэн хүндэтгэл үзүүллээ. Өөрийгөө далдлам томоос том цэцгийн баглаа өмнөө барьсаар ирж байгаа нэгнийг таньж таа жадан суухад цэцгийн баглаа сэтгэлийг нь баясган гарт нь баригдаж доошлоход сэргэлэн инээмсэглэн хацрыг нь зөөлөн үнсэж чихэнд нь сонсогдох төдий чамда төрсөн өдрийн мэд хүргэе. Чи минь өнөөдөр юунд санаа зовох зүйлгүй баярлан цэнгэн шүү. Бямб толгой дохин инээмсэглэж сэргэлэнгийн ард хойгуур ямар нэг юм хайн доглонгүй байхыг анзаарсан сэргэлэн хайрламыг хаагаад байна уу та? Бямб толгой дохиход үргэлжлүүлж өнөөдөр охинд чинь хэлсэн надад хамаагүй гэж байна лээ гих үгийг сонсоод саяхан асан гэрэлтэж байсан нүдний цог залбаан үгүй болж тунгалаг инхрийнхэн царай нь юу юугүй ойлчих гээд байгаа мэт сонин болж ирэхэд ат угаалгын эзэн тэдний хооронд юу осныг мэдэхгүй тул тэдэн дээр инээмсэглэн ирж бэмбэг тайцны голд чирхэн холгүй гаргаж ирэн төрсөн өдрийн бэлгээ өгөхөд бэмб хүчлэн инээмсэглэж сэргэлэнгийн бэлтгсэн төрсөн өдрийн үдшилгийг инээд баясалтайхан өнгөрөөлөө. Гомдол гуниг баяр баясал хосолсон сэтгэлээ баярын цэнгүүнд умартан мартаж пив, вино, дарс, арх гээд ууж болох бүхнийг зооглон нэлээн согцсон бэмба бүсгүй сэргэлэнгийн гэр дээрэн өглөө хүртэл сайхан амарчээ. Ээжийнхээ эцгүй байх хэдэн хоногт айлын хоол царайчлан суух хайрламд нэг л тав тахгүй байлаа. Ой сайхан эгч уянг гэртээ огт хоол хийдэггүй бөгөөд эгчэн аавтайгаа ойр зүрийн талах бовхон идээдэл унтчихдаг. Ерөнхийдөө эднийх гэдэг айл гадуур хоол идэж хаа нэг гэр орондоо хоол хийж байдаг айл. Ер нь тунчгал ховор. Хайрлам орой бүр ээжийнхээ гарын хоолыг гол шилэн байж иддэг хоолоо сангалзан ходоод нь үсэж түүнийг зовоо.
дээд айлдаа тоглож байгаад цаг нилээн оройтон гэртээ орж ирээд хөргөгчөө онгоолгон мах гаргалаа. Ээжийнхээ хийдэг хоолыг хийж идэх санаатай хоол хийх дарааллыг санах гэж оролдов. Гэвч юу ч санаанд нь буудаггүй. Бэлэн идчих юмч байсангүй. Хажуу байрны дэлгүүр нь хаах гээд байдаг. Өөрт байх хідэн төөргөө шавхан дэлгүүр орж гайман авахаар хайрлам гарлаа. Орондоо орон унтаж байх аав ээжээгээ цочоон байж өрөөний гэрлийг нь асан ингчэн орж ирээд Аава ээжээ манай доод айл ингч хилд орох боломжтой юу? Гээд санаа алдан эрүүгээ тулан аав ээжээсээ хариу нэгэн суухад аав нь Цаад нарийн учрыг нь мэдэхгүй болохоор яах эсхийг нь хэлэхэд хэцүү юм. Хайрлам ээжийнхээ байгаа байдлаас их ичдэг хүүхэд шиг байна лээ. Ээжээ, та хайрламыг өргөө тавч болохгүй юм уу? Охин минь, тэгж болдохгүй юм шүү дээ. За, за, тийм дээ, тийм. Гээд ингчэн өрөө рүүгээ эргэхэд аавна. Миний охин, гэрлээ унтраагаарай. Гэхэд ингчэн унтраалга өд алхаж байтал Түс тас хийтэл хаалх хүчтэй цохиж, ингчинг цочон өрөө дүүрэн орлоход хүрэснээр тэднийхэн бүгд санд чин босч хаал руугаа төжгнүүлэн гүйлтлээ. Хэмбэ гэвэл хаалганы цанаас айд сандарсан хин нэгний битүү бүглүүдүү хоолой сонсогдон юу хэлэх гэж буй нэг л сайн ойлгохтгүй төгтчин байхад Гэрт байх хүмүүст ямар нэгэн таагүй мэдээ дуулах гэж байгаа тодорхой болж уянг яаран хаалга онгоох гээд орцны жижүүр өвгөн малгайгаа аван хүйтэн хөлсөн арчин байж Та нэ доод айлын охин орцны үдэнд машин дайр болчихлаа гэхэд бүгд л итгэж ядан Үгүй эльгүүд ээ та юу яриад байгаа юм бэ хараач те алив хаана вэ гээд гэрийнхээ хаалгаар чигцэлдэн гарцгаалаа. Жижүүр өвгөн доош бууж байхдаа дайрсан хүн нь аваад эмэлэг явсан. Бэ дугаарыг нь харсан юм. Гэхдээ одоо сандаггүй. Та хэд яаж иж байгаад ээжтэй нь холбоо барих хэрэгтэй. Уян машина асан тэдний гэр бүл эмлэг зүглэн давхлаа. Бэмба, толгоо нь яж байна. Би сайхан шүл хийчихлээ. Шүлөө тухтайхан уугаад усанд орчих. Хойлоо ярилцаж тохиролцноороо хайрламын ээж рүү өнөөдөр очно. Би уцаар яриад ерөнхий ойлголт өгсөн байгаа. Энэ бүхэнд чиний буруу байхгүй. Чи минь мундаг сайн ээж үуч чадсан. Одоо дахин ажил хийх шаардлагагүй. Байрны чинь үлдсэн үр зээлийг би төлчихнө. Тэгэхээр санаа зовлтгүйгээр эмчилгээнд явах хэрэгтэй. Бэ баасан гарагт оройн нислэгийн солонгос руу билет захиалчихлаа. Гэхэд шүлнөөс оочин суусан бэмб эрхи хуруугаа гозойлгон сэргэлэнлүү инээмсэглэн үнтийн босч ирээд одоо санаа амарлаа гэсэн шиг тайвширн санаа алдаж түүнийг тэврэн аваад Гунигтайхан нулимс унган санааширлаа. Тавдугаар хэсэг төгсөв. Зохиолыг бичсэн Б Монгол зүрх. Чи миний ээж биш. 6 дугаар хэсэг. Цас зөөлөн хайлаж хорвоо ертөнц цаанаал нэг өнгөлөг цагаахан үзэгдэхэд бэмбийн сэтгэлж урд өдрүүдээ санахад хизээж ийм тайван амгалан байгаагүйгээ санагалзан сэргэлэнгийн дотнод улаахан яраа хайр халамжинд уйран түүний мөрийг тааламжтайхан дэрлэн инээмсэглэл тодруулсаар хотоос зайдуу байх амралтын газрыг зорин тавхилаа. Амралтын газар руу ойртон ирэхэд зам харгуйн бүдэг харагдах бөгөөд шинхэн орсон цасан дээр
зам татуулан шууд чиглэн очлоо. Өвдөгнөөс жоохон дээш татах хашаатай 5-6 дүнзэн байшин хийгээд гадна цагаан бүрээс нь цас бороон дэлгэдэж урагдж салбархаа болсон 2-3 гэр харагдана. Орох хаалганы гадаа айд авчирсан ойр зургийн бэлэг сэлтэй эмхлэн байж байхад эхний дүнзэн байшингаас нэгэн бүсгүй 3-4 насны гэмээр жахаан хүүхэд агуулан тэднийг зорж яваа харагдлаа. Бямб уг бүсгүйг хараад шууд л хайрлмын ээж гэдгийг танив. 9 жилийн тэртээ дэгжиж дэрвсэн хүүхэд насныхаа гал цогоор хэл амн дийлдэмгүй сэрэглэн цуваа бас ихээхэн ааштай нэгэн бэмбэг үг хэлхийн завдалгүй загнаж зандран байсан бүсгүйн харагдах байдал эрс өөрчлөгджээ. Нэг үгээр бол шалтаа буусан нэгэн болж хувирсан байна. Олон жилийн өмнө загнаж зандран доромжилж байсан бүсгүй өнөөхөл адаар зан ааша тавихгүй гэсэндэ тэрв эхэл ширүүн харц шидэх айдан. Би та нарт уцаар ойлгохтоор хэлсэндэ. Тэр үед эцэгтэй гологцсон жахаа охиныг танад хүргэж өгсөн. Өнөөдөр та хэд өөртөө голоод надад хүргэж өгөх гэж санаа юу? Тийм зүйл байдаггүй. Тэгээд ч наад хүүхэд чинь надаас төрсөн нь үнэн болохоос миний охин биш гэд үргэлжлүүлэн өглөн байхдаа хамт дагуулж гарч ирсэн балчир хүүхдээ ч бас хажуугаар нь хэдрлэн гарнаас нь чангаан зодох хайтна. Ийм байдлыг харж зогсох бэмб байдал бишцнийг ойлгож гартаа барьсан бэлэг сэлдээ ээж хүү хоёрт өгсөн ч авсангүй. Тэдний өмнө газар зөөлөн дэвсэлэн тавиад машин руугаа эргэх мөчөд сэрэглэн өнөөх бүсгэд тал цасан уушлалт гуйсаар охныг чамд өгөх гэж ирээгүй шүү дээ. Юутаж эхлээд хайрламтай уулзчих. Бодит үннийг охинд ойлгуулж бэмбэ гэмчилгээнд явхайгуур хитгэн сар хамт байгаад өгөөчлөгж чамаас гуйсан. Чамайг зөвшөөрсөн л гэж ойлгоод бид хоёр ирлээ штэ. Хайрламтай хамт байхад гарах зардлыг бүрэн хариуцхаас гадна хэрэгтэй гэвэл цалин хэлбрээр хідэн төгрөг өгсөн ч болно. Би өөрийн хүүхдээс илүү гарахгүйж хүүн чинь дахиад нэг гүлэгт ичих гэж үглэж яриад уурлах нь яалтчгүй хайрлам охины уур уцаартай үеийг санагдуулна. Ээж охин хоёрын ижилхэн зан арсныг бямб мэдэрч машинд ороод суулаа. Гадаа байх хэд юу яриад байгаа нь мэдэгдэхгүй. Байдлыг ажиглахад сэргэлэн гуйж аргацсан байдалтай, өнөөх бүсгүй асаж дэрвэлсэн байдалтай. Машин дотор сэргэлэнгийн утас зогсоо зайгүй үргэлжлүүлэн дуугарна. Утасны хавцыг нэг харуул энгийн дугаар биш бололтой 5 оронтой дугаараас дуудлага гэрх ажээ. Дахиад л бэмбийн сэтгэлд айж чихүүцтэй бодол төрж охин минь зүгээр байгаа та гэд машинаас буухдаа ойчин барин сэргэлэнд утсыг өглөө. Сэргэлэн утсаа аваад байна мэн. Аа, тийм байна. Сайн таньнаа. Юу болов? Тийм. Яг одоо хажууд байна гэж хэлээд утасны цаанд буй яраг эхэл төгшөөртэй сонсон царайн бараагаад ирэхэд бэмб утас руу чихээ наахан холгүй ойртон ирэхэд сэргэлэн түр байж гараа гих тохоогн цааш хэд хэд гişгэлэн бэмбаас холдоод үргэлжлүүлэн охин тэгээд зүгөрөө гих сэргэлэнгийн яраг сонсоод бэмб нулимс туслуулан яав ив хурдан хилээч гих үйлчлийг үзүүлэн доороо тогтож чадан зогсохдоо харцаа үл салгана. За, ойлголоо. Би одоохон яваад очлоо гэж хэлээд утсаа салган бэмбэ мөрнөөс чангаан бариад миний найз тайван байгаарэ. Одоо хэлэх үгийг минь сонсон тэвч тэг юм шүү
хайрлам эмлэгт ухаангүй байна гэвэл Бямба юу болоод байгааг ойлгож чадан хэсэг хөдөлгөөнгөө зогсож байгаад хамаг биеийн сулбан газар ухаан алдан ойчлоо. Хайрлмын төрсөн их болж буй бүхнийг дэргэдээс нь харж зогсон сандрахтаа. Яна, юу болсон бэ? Охин минь зүгээр үү? Гээд тэрүүгээр дүүрэн орилон хашгирахад сэргэлэн газар ойцсон бэмбийг сэрэх гэж байдаг бүхий л арга хэрэглэнэ. Амсхан орж нүдэн нэгдэх төдийд бэмбийг өргөн машинда суулгаад явах гэтэл хайрлмын төрсөн их цацрал машины арын суудалд хүүтэг орон суулаа. Дэрэгдээ ухаан санаа нь орж гаран явах бэмбийг асрамжлан явахад сая хэдхэн хормын өмнө миний охин бишээ гэд байсан цацрал арын суудлаас юу болчихв? Яачихв? Охинд минь юу тохиолдох нь энэ вэ? Гэд зогсоо загүй өгөх нь төвхтөө сонсогдох учир сэргэлэн дэвчээр алдан чимээгүй болоод өгөөч гэд нэг сайн ориллоо. Төвний чан горлох дуунаар цацралын хүүхэд айн уйлж цацрал хүүхдээ зодон занчин дууг нь хорих гэсэн боловч улам ихээр орилсоор. Машин доторх дуу чимээ намдан байхад бэмб харцаараа яг юу болсон юм бэ? Хилээд өгөөч гэсэн янзтай ширтгэхэд сэргэлэн өчгөр өрөө дэлгүр хаахын үед хайрлам дэлгүрээс юм аваад орц руу орох гэж явахт нь хор тедрөөс машин мөрөгчгөөд тэр чигээрээ зогсохгүй явчихсан гэнэ. Орцны жижүүр ойрхон байж таарад машин гуйж эмлэх үргүүлжээ. Айд сандарсан хүмүүс гэмтлийн эмлэг дээр зааж өгсөн дугаар хэсгийн дагуу очиход хүлээлгийн өрөөний үүдэнд ингчэн аавтайгаа сууж байлаа. Бэмбиг ирэхийг хүлээн байсан ингчэн түүнийг хараад шууд гүйж очиод "Игчээ, хайрлам сайхан ухаарсан. Эмч гэлэхдээ айн наснаас нь холуур өнгөрлөө гэсэн. Тийм болохоор жаахан ч гэлээ тавьшихыг бодорой. Удахгүй ээж гарч ирээд илүү сайхан мэдээд болох байхаа. Би хайрлмыг машинд тайруулчихлаа гэдгийг сонсоод зөндөө их уйлсан. Бас таныг хурдан ирээсэй гэж зөндөө залбирсан" гэд ингчэн тисгэл алдан уйлаад бэмбийг тэмэрч ав. Бэмб охны нулимсыг арчиж өгөнгөө нулимстай харцаараа толгой дохин эрхи хуруугаа гоцоолгоно. Хэлж ярьж чаддагсан бол бэмбч бас зөндөө зүйлийг ярих байсан байх та хөрхий. Нэг их удалгүй цагаан өмрөг өмссөн уянг хүлээлгийн өрөөнд орж ирээд тэнд суух хүмүүсийг тойруулан "Хайрлам ухаан орсон. Өчигдөр өгсөн шинжилгээнүүд эхнээсээ гарч байна. Тарифтлахууны гэмтэл гайгүй гарсан. Харин нуруу нулаад аарцаг төв хавцаа тааруу жаахан асуудалтай. Эмч нар дахин нэг нарийн шинжилгээ авч үзье гинэ. Ухаан санаанд ажгүй нэлээ. Намаа танихан зэрэгцээ өчтөр болсон үйл явдлаач мэдэж байна лээ. Төдөлгүй эмч нар гарч ирээд уянг руу дөхөн ирээд түн тандан "Охин чинь гайг болчихно. Нэг зүйл хэлэх хэрэгтэй байна" гээд эмч түнд чихэнд хэлэх гэж урин дуудахад хайрлмын ээжээс санаа зовсондоо "Уучлаарай, би ээж нь бишээ" гэхэд эмж гайхан "Тэгвэл ээж нь хаана байна?" гэвэл бэмб сандлаас босход хажуу талаас нь "Би ээж нь байна" гэж цацрал босч эмч рүү очлоо. Төрөн охин дээр ороод байсан бүсхийг "Ээж нь" гэж бодлоо гэд эмж цацралын жихэнд "Охиндоо памперс авчирч өгөх хэрэгтэй байна" гэхэд цацрал толгой дохин зөвшөөрлөө. Хайрлмын ээж гээд гэнтэл огт танихгүй хүн гарч ирсэнд ингчингийн гэр бүл тэр чигээрээ гайхан алмарв. Бэмбж өөрөө эвгүй байдалд орж сандалтаа буцан суулаа.
Цацралд үнэндээ памперс авах мөнгө байхгүй тул Бэмбийн дэргэд очоод бусдад сонсогдох хэмжээний охин бин памперс эрэхтэй байна. Би мөнгөө гэртээ орчихсан байна. Төр мөнгө зээлээч гэхэд сэргэлэн тэдний дундуур орж ирэн та гэд байж вэ? Би гараад памперс аваад ирье гэд гарлаа. Удаан хугацаанд Бэмбиг танич мэдхгүй хүмүүс дунд орхиж болохгүй гэдгийг сайн мэдэх сэргэлэн хурдан гихч эмчийн захаасыг авчран ирэх мөчөд эмч тедэн дээр ирж охин хэдийн ухаан орсон ч гэлээ сэтгэл санааг нь тавтартай байлгах хэрэгтэйг та бүхэн надаар хэлүүлдэггүй ойлгож байгаах. Цаашид би энэ яахыг хэнч мэдэхгүй. Давтан шинжилгээний хариу яаж гарахаас үл хамааран яаралтай нэг мис ажилбарт орохгүй бол болохгүй. Унтуулах ихээс өмнө ээж нь орж болно шүү гэхэд цацрал цагаан нөмрөг авах гэж байхад нь сэрэлэн түүнээс нөмрөгийг аван эрүү саруул өгдөн уулзаачаа гэж зөндөө гуугаад байхад үгүй гэж зүгтсэн атлаа. Өнөөдөр ийм үед нь охинтойгоо уулзаж шууд үхэл рүү нь явуулах гэв. Ийм ээж гэж байдаггүй юм гэж хэлээд нөмрөгийг бямбад өмсгөөд миний найз охинтойгоо уулз гэд түүний хүзүүнд самбрыг нь зөөж өгөөд гарт нь бал баригын эмчийн хойноос алхууллаа. Өвчтөн охин нь хэдхэн хормын дотор гурван ээжтэй болсон сонин тохиолдлын учрыг үл ойлгон гайхсан царай гарган толгоёо маажин Бэмбиг дагуулан яаралтай тусламжийн дасгал руу оров. Нэг их удалгүй Бэмб уйсаар гарч ирэн тэдэнтэй юу ч ярилгүй зүрэн өнгөрөхөд хойноос нь сэргэлэн яасан бэ? Юу олов? Хайрлам зүгээр үү? Гисээр дагахад тэнд байсан хідэж даган хошуурах тэрхэн мөчөд сүвлэгч хүүе та гээд хаашаа явах нь? Хайрламын ээж уян гэдэг нь хин юм бэ? Гэлээ. Бямб сэргэлэн нараас бусд нь эргэн үлдэж сөвлөгчийн яриаг дахин сонсоход хайрлам ээж уянгатай уулзна гэд байна. Та нарын дунд уянгатай хүн байвал хурдан оротооч. Би байна. Тийм ээ. Уянга ээж нь би байна. Гэсээр сөвлөгчийн урд дур гүйсээр орлоо. 6 дугаар хэсэг төгсөв. Зохиолыг бичсэн Би Монгол зүрх. Чи миний ээж биш. 7-р хэсэг. Хайрлан мосолд ороод 20 хонжээ. Түүнийг сэтгэл санаагаар дэмжиж аль болох хурдан гадагшаа явуулахгүй л бол үлдсэн насаа тэрген цэр дээр өнгөрөхийг эмч зөвлөв. Ийм мэдээ сонссон хүмүүс бүгдэл сандралдан дор бүрний ийш тийш эмчилгээний мөнгө төгрөг хайцгаана. Саяхан л хайрламыг миний охин биш гэж байсан цацрал бүсгүй. Охиныхоо байранд хэд хоног амьдрахтаа эд хөрөнгөндөн шунан өөрийн ойрын хамаатан шүүгчтэй хувилдан охиноо асран хамгаалах эрхтэй гих бүхий бичиг баримтыг бүрдүүлэн бямбад цаашид охиныг асран хүмүүжүүлэх нөхцөл боломжгүйс гадна хэрэгтэн төвхтөн буруутхан гэж хэлж эхэлжээ. Түүнд хайрлам хөгжлийн бэрхшээлтэй болох хэсэг огт хамаагүй бөгөөд хоёр өрөө байрыг л авч байвал амьдрал нь сайхан болж охноо яаж игээд дэрэгдээ аваад явчихж чадна хэмээн итгэн. Тиймдээч арга зал хэрэглэн боломжит бүхий л нөхцөл байдлыг хэдийн судалжээ. Хайрлам охинд дээд айлын уян охинтойгоо хамт төшөг тулгуур болон өдр хоногийг хамт өнгөрүүлсөөр. Гэнтэл нэг өдөр гарч ирээд олон жил хүс хүчээ дуслуулан байж өөрийн болгосон байранд нь эзэн суух шунлын хүсэлтэй
метр шүү зүтгэх цацралын өөдөөс юу хэлхээ үл мэднэ. Эсрэг талын байр суурнаас цаашид бямб өөрийн хөгжлийн бэрхшээлтэй тул хайрлмыг асран хүмүүжүүлэх чадваргүй гэсэн дүгнэлт гарчээ. Бямб гадагшаа амжилгээнд явах нь өнгөрсөн бөгөөд сэтгэл санаагаар хэдийн унаж бүгшүүлэн ханиалгах жоохон өвчнөөч дийл чадахгүй би энэ улам сүлдэн ойр зүрхэн явах төдийхөн болжээ. Сэргэлэн ажлаасаа чөлөө аван бэмбийг асарч ойр зүрийн танил хідэн нөхдөөсөө машиг нэг нь гуйж шүүх цагдаагаар явна. Бямбад хийх эмчилгээ үрдөнгөө өгсөнгүй. Уг нь охин дээрээ ээжийн хуур очиж хідэн үг солиход биеийн дээрдэд ирэх юм шиг санагч. Хайрлам ээжиг огт үзэж харахгүй тул бодлоос илүү гарахгүй санаашрал болон хуурна. Дээд айлын уян ойр орхон сэргэлэн лүү залгаж охины биеийн байдлыг хэлж жойхонч болов тайдгарал бэлгэлнэ. Гурван хоногтой цаг тавлан эмнэлгийн ойролцоох цайны газарт уулзаж болж буй бүхний талаар тэд ярилцсан суцгаан. Хайрлмыг одоо болтол төрсөн ээжтэй нь уулзалаагүй байгаа бөгөөд түүний хүснээр уян ээж нь болжээ. Өвчнөд шанлан өвдөх бүртээ уянгийн гараас атхан шинхэн ээжийнхээ нүмер нүлэгт сэтгэл санаа нь ханаж амьдралын гэрэл гэгээ өөд шүд зүүн тэмүүлэх хайрлмын дүр төрхийг харан мундаг дайчин зан чанарт нь өртөхөөс илүүтэй ихээр бахархах уянг нулимс унган асгарсаар хэдийн 2 сарыг ард тавьчихжээ. Өөрийн охноос илүүтэй ихээр хайрлан халамжилж хайрлан охноо эрчимт эмчилгээний орон дээр хөвтүүлсээр алс хол солонгосыг зорин нисэх мөчөд бэмбэж алсаас охноо харуулдан зогсно. Охноо өсмөр вэ нөө гэхэд бэмб тим химэн толгой тохиход гарнаас нь чангаан гүйсээр хайрлмыг үргэж ирсэн эмчийн цагаан өмөргийг малгай маскыг нь бас чагнууртай нь хамт буулгах нь холгүй авч бямбад өмсгөөд хайрлам руу дөхөн очлоо. Хайрлам уян гайжаас хар зүйл салган гарнаас нь наатгсан хിവэр энэ эмсгэл тодруулан орох хаалга руу сэтгэл тогтлон хүлэн зогсно. Сэргэлийн хажууд нь ирээд миний охины биен яаж байна? Зүгээрээ. Сэргэлэн багшаа, би удахгүй хөлд орчгоод таны хичээл дээр онцгой сурна. Тэгээрээ миний охин. Ахын чамайг гарган өгч амжихгүй нь гэж бодлоо. Ахын чамайг ирэхээр хамгийн түрүүнд таснаа гэд хэлэхэд чанга яригчаар зорчигчдыг нэвтрхийг зарлахад сэргэлэн тонгоон айлуу. Миний охин эмчилгээгээ сайн хийлгээд ирээрээ. Химийн үнсэж хажуудаа буй эмч хувцтай бямбруу. Эмч та яагаа зогсон уу? Охныг үнсэж гээд мөрнөөс нь татан байж тонгоолгоход бямб маск ирүүнээсээ хамарлууга дээшлүүлэн зөөлөн үнсгэд түүний нүднээс нулимс нь бөмбөрн дусалсаар дээш өндийн холдох мөчөд хайрлмын хүзүүндэр буулаа. Халуун бутран хүзүүг нь найтгнуулан унсан нулимсыг хайрлам гараараа арчин авч харцаа дээшлүүлэн цааш эргэх эмчрүү жигтэйхэн сонин харж ямар нэгэн бодол дарагдан хэвтв. Нисэх буудал руу такси хүлэглэн ирсэн бямб сэргэлэн нар нисхийн үүдэнд гаран хэсэг суулаа. Охин луга гүн явахтаа тэдний хин хин бямбаг өвчин совлондоо шаналн буйг мартаж орхин гай гайхалтай зүйлийн аль нь болохыг мэдэхгүй үйлдэл хийсэндээ амьсгаа өндөртөө тайвшрал ирэн байхад дэрэгд нь том хар машин ирэн зогсож ингчэн бууж ирээд бямбагчээ би яаж вэ? Та хоёр ирэх байсан бол бидэнд хэлэхгүй яас юм? Бямбагч нь зүгээр дээ ойрнос аваа гайгүй олж байгаа. Бямба самбар дээрээ
сайн намайг охин минь үнссэн. Чи харсан уу? Химийн бичээд ад жаргал баяр баясгалантай инээмсэглэл тодруулахад энгчэн хөөрн тогтолж цоо сэргэлэн дуу хоолойгоор харсан харсан. Эхэндээ таны би танаагүйж хайрламыг үсгэд таньсан. Та хоёр яаж сэтгэдэг байна? Бурхан минь гээд тэнгэр лөө хоёр хуруу хооронд холбон биширч сүтсэн үйлдэл үзүүлэн Бэмбиг тэвэрлээ. Энгчин тэднийг гэрлүүгээ хамт явахыг гуйснаар Бэмб машин цуух гэж өндийн босход түүний нуруу бүхтэж нумарсан харагдлаа. Дөнгөжл 30 гарч буй бүсгүй гэхэд амьдралд дэндүү эрт нухлагдаж би цогцсыг нь хүртэл адын чөтгөр эзэмдэн хоёр мөрөн дээр нь суусан мэт бүх ээжээ. Энгчингийн гэрийн орцоор дээш шат тахин явахта хуучин гэрийнхээ хаалган дээр хэсэг амс хийж зогсоход тэгхээс тэг гэсэн шиг зарагдсан барьны хаалга онгойж залуухан хосууд 6 орчим насны бэдсэн охины хамт гарч ирэн гэрийн эзэгтэй хаалгаа төгжөн түлхүүр эргүүлнэ. Харин өнөөх охины балгайг аав нь засаж өгөнгөө. Миний охин гадаа хөтөн байна шүү. Ээждэг өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Аав нөрөө ажиллаа тараа та хоёрыг очиж авнаа. Гэсээр доош шатаар бууцгахад Бэмбийн сэтгэлд хайрлам охиноо дагуулан талигаачтай яг л тэдэн шиг аз жаргалтай омбын явснаас санаж Петэн тохиолдсон цавлан та бүхнээс холор байг. Аз жаргал үсэ. Химээ сэтгэл дотроо тэдэнд ерөөл айлтхан сэргэлэн дүшин дээш алглаа. Бэмбийн зүрх сэтгэлд юу болсныг анзаарч мэдсэн сэргэлэн түүний мөрнөөс инхрийлэн дотн зөөлөн бацлаад миний хайр бүү санаа завдаа. Би чинийхээ төлөө бүхнийг хийх болно. Одоо чамаас л бүх зүйл шалтгаална шүү дээ. Хойл амьдралд алдахгүй. Химэн урам зориг хайрлан толгойг нь үнэрлэхэд Бэмб түүний сайхан үгэнд шүд зүүн толгой дохин хариу өгч цээжийн төрлөн зогсох мөчөд ингчэн гарч ирэн та хоёр юун лаг романтик юм бэ? Хурдан ороод ирээ. Би та хоёрт гой хуушүр гэж өгнө гээд шат туруудан бууж Бэмбийн гарнаас атхан дэмжлэг болсоор гэрлүүгээ орлоо. Юу гэдэй? Эмч та дахиад жоохон хугацаа өгөөч те. Эмчлэгээ байх ёстой. Бэмби биеийн дээрдэж байгаа. Дэрэгд нь байх би мэдэж байна. Навш гэж наад шинжилгээний хариу гэж ярих ха. Болооч те. Гуйж байна. Түүнд боломж байгаа штэ. Болоод өгөөч. Үгүй. Би чадахгүй. Гэх мэтэр айлын жижиг өрөөний цонхоор ширтэн Бэмбийн эмчтэй сэргэлэн нэлээн удаан ярилаа. Томоронд болж буй инээд баяр баясгалыг нураахыг хүсээгүй тул ойлж уцаарлаа мэдэгдэхгүй гэсэндэ усны өрөө орон нүүр овгааж үсээ засаж анзлаад том өрөөрөө хүчлэн инээмсгэлсээр орж ирээд хууш уурж янзын өнөртөж байна шүү. Гарах төхөж байна уу? Гэхэд гал тооны өрөөнөөс энгчингийн аав за утахгүй хөө одоохон гэлээ. Миний хайр гэнэт юу болоод л бодлогшоо суучхав. Энгчин та хоёр юу ярилцаад чимэн хариулж ядан дэвтэр балтай зуралтчихав. Аха та ишээсөө эгчэд бүү сатаа олоо. Надад зориулж гоё бичиж байгаа юм. Энгчингийн аав хуушур тавглан орж ирээд ширээн дээр тавиад хөгжилтэй хөөртөхөн идцгээлээ. Хоолцоо идэж дууссаны дараа бидсэн зүйлээ энгчингийн аав төглөө. Миний охины төлөө хийсэн бүхэнд тань маш их баярлалаа. Та бүхэнтэй охин минь хамт байхдаа ад жаргал, баяр хөөр, энэд баясгалыг мэдэрдэг.
Тийм болохоор би удаан хугацаанд өдөр шөнөгүй бодон байж энэ шийдвэрийг гаргаж байна. Нэгэнтэл охины минь сэтгэл надаас холдох явсан тул би ч бас зүрх сэтгэлээ татан авсан нь дээр болов. Танай гэр бүл боломжтой бол миний хайрлан охиныг өргөн авч өөрийн охин шигэ хайрлан өсгөөч. Харин төрсөн ээж цаацралтна хизээж битгий өгөөрэй. Хайрлам дээр талаар мэдхгүйгээр үлдэг гэсэн бичиг байлаа. Сэргэлэн гэмжтэй утсаар ярьж байхад бямб нойл орох гэж яваад санаандгүй яриаг нь сонсоод ийм шийдвэр гаргахад хүрчээ. 7-р хэсэг төгсөв. Зохиолыг бичсэн Би Монгол зүрх. Чи миний ээж биш. Төгсгөлийн 8-р хэсэг. Солонгос хэлсэн хүнд хаалга үрдэнгээ өгч хайрлам тэргэн цэртээр суудаг хэмжээний болжээ. Монголд эргэж очиод хаалганы дараах эмчилгээ болон гам сайн барихад л үндийгэд ирнэ гэлээ. 20-р хоног солонгост байсан болохоор хайрлам уянганаар хин хин нутаг оронлууга яаран байсан нь мэдээж. Хизээж ам хураа байдаггүй хайрлам үй үйхэн бодолд автан байснаа гэнэтхэн. Ээжээ, би танаас нэг юм асууч уу? Гин. Тэгээдэг миний охин. Гэхээр дахин бодолд автан байснаа. За, дараа болъё. Гэд ярианы сэдвийг өөр тийш эргүүлээд л хайчхан. Уян гохинтой үргэлж хамт байсан болохоор зав зай гаргалал энд тэндээс хүн байхын утга учир хүнийг хайрлахын үнц нэгэд хувь хүний боловсралтай холбоотой маш олон зүйлийг олж уншжээ. Олж авсан мэдээллээ хайрламтай хуваалцсан ярилцахад тэр сонсох тунчих дуртай байлаа. Зүгээр ч нэг сонсохгүй оюун бодлоо төвлөрүүлэн байж сонсно. Хатуухан дарс шоу цэнгэнтэй ихэл ойрхон байсан уянгач өөрийнхөө гэмбэрүүг ухаарч одоо эргэж Монголд очоод хань ичлээ заваахгүй бас хоёр тэрсхэн охиндоо үлгэр жишгэж сайн ээж байх болно хэмээн өөртөө тангаргалж өдөр ирэх тутам амьдралаа сайн сайхан харан буцах өдөр хоногоо тоолн суусаар. Хайрлмын ээж бямбаас сураг алдарсанд санаа зовмоор асуудлын нэг байлаа. Хүсэл нь биелж Монголд ирэхэд энгчэн аавтайгаа хамт тэвэр дүүрэн цэцгийн баглаатай тэднийг угтлаа. Цэцгийн баглаа гардан авахдаа хайрлам заалны эргэн тойрон хин нэгнийг харуулдан ийш тийшээ сим симхэн харч идэж машин цуух хүртлээ эргэн эргэн харсаар явсан юм. Түүнд ямар нэгэн хүлээлт байх хийгээд гордлох үлдсэн юм шиг. Хайрлам эгчэн хоёр машины ард бийсэ хажин ихээр сансан хүмүүс. Зогсоо зайгүй ярилцсан инээд цалгуулан явхад машины урд талын судал дээр уянг нөхрийнхөө халуун тулаахан гарнаас атхан хайрын гихээхэн бас цаанаал нэг хань ижлээ хүсэмжлэн сансан харцаар ширтэнэ. Шинхэн гертэ ирээд баярын ширээнд байх амттанд сэтгэл алдран өөрийн хүсэд байсан аз жаргалтай. Элэг бүтэн гэр бүлийн гишүүн болж байда үнэхээр их аз жаргалтай байгааг хайрламын харц илтгэн. Бусад хүмүүст ч мөн адил таатай байв. Долоо хоног эмлгээр явахтал хөл дээрээ басах итгэл найдвар байна гэх эмч нарын үгэнд урамшин догдлохтоо одоо ч хамаагүй алхаад гүчмэр санагдана. Хайрлам нэг л зүүдийг үргэлж зүүдэлдэг болжээ.
Бэмба ээжтэйгээ хөтлөлдсөн сургууль руугаа орж байна гэд. Нэг удаа гэртээ инхчинтэй хоёулахнаа байж таарад хайрлам. Инхчээ, чи намайг доошо гэрлүү оруулаад өгөөч. Би гэрээсээ нэг юм авах гэсэн юм. Чиний гих юмыг найз нь юу ч үлдээгүй авсан. Тэглээж гэрлүүгөө орж үзмээр санагдаад гээд санаа алдхад хүүхдэл юм хойно юу ч санаж бодолгүй хайрламаас нуун байсан нууцыг хэлчихлээ. Энгчин гайхсхийн нүдэ бүлтэлгэж ирээд хайрламаа чи мдээгүй юм уу? Бэмбагч чамайг Солонгос руу явуулах гэж байраа зараад бүх мөнгөийг эмчилгээнд чинь зориулсан штэ гэхэд хайрлам хэсэг бодолд автан байхад өөдөөс нь цоо ширт инхчингийн харцанд тэсгэл алтан уйлаад үний юм уу? Энэ тэнийг ээж яаж авах юм бэ? Ёстой тэнийг штэ. Хөрөө хаана яаж амьдрах гэж байгаа хүн бэ? Надаас асуухгүй дураараа ийм тэнэг шийдвэр гаргаад гээд тэргэнцрийн эргүүлэн цонх руу ширтэн суухад араас нь нэгчэн Бэмбагч чамд дэндүү хайртай чамайг сайн сайхан явуулах гэж ийм шийдвэр гаргасан байлгүй те миний найз тэгэж ярьж болдоггүй юм гээд хойно нэрж тайвшруулахад мөрөн дээр нь тавьсан энгчингийн гарыг өөрөөсөө холдуулаад Тэнийг ээж гээд хит хит давтамжтай ойрлоход ингчин түүний гинтийн огцом уурнаас айн өрөөнд ороод ээж рүүгээ залгаж сая болсон бүхэл зүйлийг ярьлаа. Хайрлмын төрсөн ээж цацрал байранд нь шунан янзан бүрийн арга сүвчлэн явхад сэргэлэн түүнээс илүү толгой ажилуулан бямптай гэрлэлтэй батлуулж олон жил хөдөлмөрлөн өөрийн болгосон байрыг нь бямбад үлдээж чадсан юм. Өөрийн төрсөн хүүхэд биш мөртлөө өөрт нь хатуухан хандах охин хүүхдээ харсаар байгаад тахир тутуу хөгжлийн бэрхшээлт болохыг хүссэнгүй. Хожим харамсахгүй төлөө хоёр өрөө байраа зараад нэгч төгрөг өөртөө авалгүй хайрлмын гадаадтах үнтэй хагалгаа сувилгаанд зориулсан аж. Гэртээ байх зарим ид хогшлоо зараад цөөхөн хитгэн чухал гих юмсаа аван сэргэлэн багшийн хоёр өрөө байранд түүнтэй хамттай амьдрах болжээ. Хөвсгөл аймаг Улаан уул сум. Хөвсгөлийн төв мөрөнгөөс хойш 180 км-д байх дархад усаатны нутаг. Уул мод гол гээд тайган нутгийн үзэсгэлэнт байгальтай газрын уулын орой чахуу байх хоёр давхар хаусны гадаа сэргэлэн мод хаглан байхдаа цэвэр агаарыг нэг гүнзгий амсгаагаар сорон авч уртаар буцаан гаргаад хоёр давхрын цонх руу ширтгээд бэмб нөмөрг нөмөрн түүнлөө инээмсэглэн ширтэн. Арай, өнөөдөр гадаа их сайхан байна. Хойлоо сайхан халуун цайугаад өнөөдөр алхалтаа хий гээд амнаас нь уур гарan хэлэхэд бямб харуй талгаа тоглоо. Саяхан лэмжлэгээ байхгүй гэдэвсэн бямб цэвэр агаар дирээд үнэнгээсээ биен дээрдэж байлаа. Төрсөн ахыхын байр бөгөөд ганц хүүн энэ жил Улаанбаатарт оюутан болсон тул эхний нэг жил хүүгийнхээ ойр байна гэд хэдэн малаа хүнээр маллуулж өөртөө хотод байр түрээсэлсэн ажээ. Ийм сайхан байгальд ийм гоёхан байрыг одоо л ашиглаж Бямбатагаа хамт байхгүй бол сэргэлэн би амьд явах хэрэг юусэн бэлээ гэд энэ газрыг зорин иржээ. Харин ч бэмбийн бие дээрдэж бод сэтгэл хангалуун. Хагалсан модоо гар дээрээ өрөөд орох гэтэл халаасанд удас дуугарлаа. Байна уу?
Сайн сайн. Миний дугаарыг яаж олов? Оо, хэзээ вэ? Би яаж дуудлах уу? Бямбад яаж олгох уу? Би хилээд үзье дээ. Гээд гартаа өрсөн модоо хаян байшинлуу гүйн орлоо. Хайрлмын сургууль өндөр төлбөртэй бөгөөд хичээлээс удаан хугацаанд хоцорвол нөхөж авна гэдэг худлаа бөгөөд яалтч үгүй бусдаасаа хоцорсоор дүн нь муудна. Эхний өдөр орцоор гарч ирэнгүүтээ уянга машина асаах гэж оролдоод болсонгүй. Яна миний охин машин асдаггүй. Харин яах вэ? Гэхдээ ч хичээл орох цаг болоогүй л байна л да. Миний охин даарахар байна уу? Би даарахгүй. Харин ч гадаа их гоё байна. Тэгвэл хоёулаа сургууль руугаа машингүйгээр тэрэгтгий явчихъя. Тэгээд ээ гээд хайрлмыг инээмсэглэн хариу хэлэхэд уян шууд л түүний араас төрөн явлаа. Намайг сургууль дээр очиход хүүхдүүд шаалгах байх та. Ер нь тэгээд хин юу хэлэх нь ямар хамаа байна? Ээжийг минь хэлгүй энэ гээд хэлэхэд би хичиж үлээ. Тэр өдрөөс хойш ээжтэйгээ их л муухай харцаж ирж ээжигээ үнэхээр их санаж байна. Миний төлөө хийсэн бүхэнд нь үнэхээр их баярлалаа. Анх Солонгос руу эмчилгээнд явах гэж байхад сэргэлэн багш нэг эмчтэй ирээд явсан да. Та санаж байна уу? Тэр эмч миний ээж байсан. Би мэдсэн. Ээжийнхэн үнэр мөн байна. Тим инхрийнхэн зөөлөн хүсэлтийг охин нь носон би мэдлгүй яхав дээ. Ээж намайг мэдээгүй л гэж батсан байх та. Гээд ярин явхад хойно ихэр татан ойлгох чимээ сонсогдно. Та яагаад ойлов? Гээд хойш эргэн харахад бэмб ээж нь түүний тэргийг түрэн охиныхоо ярьсан чин сэтгэлийн өнгөнд тэсгэл алдан ихэр татан ойлж ав. Ээжээ, миний ээж буцаад ирлээ. Ээжээ, ээжээ гээд хөлтэйсэн бол босоод тэвэрчхмээр хэлтэйсэн бол миний охин гээд хэлчхмээр их охин хоёрын уулзалтыг холгүйхан харц зогсох уян инхчин сэргэлэн инхчингийн аав нар бүгдэл сэгтгэл тогтлон харцгааж баярын нулимстай бэбисээ тэмрэн баярлцгаана. Хайрлмыг хөл дортол бямб сургуульд нь хүргэж өгсөн бөгөөд тэд хамтдаа сэргэлэнгийнд өнөр өтгөн сайхан амьдарчээ. Хайрлам хөл дорон аав ээжээрээ үргэлж бахархаж сургуулиас нь зарлсан загтлын уралдаанд миний аав ээж гих загтлаар 2-р өөр эзэлж тэр загтл тэдний гэр бүлийн хоймөрт жаазлагдан өлгөөтэй байдаг болов. Та бүхэн бэмбийг хэлд орсон уу гэж асуух гэж байна уу? Тийм ээ. Бэмб нэгэн сайхан хүү төрүүлж байхдаа эмлийн орон дээр ээжээ химийн орилж хэлд орсон юм. Төгс. Улаанбаатар хот 2021 оны 9 сарын 16.